Сайн байна уу? Сайхан өдрийн мэндийг хүргэе. Ингээд өнөөдөр бүгдээрээ нурууны булчингийн чангарал, өвдөлт, зовиурыг гайхалтай арилгах дасгалыг хийе. Энэхүү дасгалыг би Австралид байдаг нэгэн найздаа зориулан хийсэн байгаа. За, өөртөө эвтэйхэн суугаа байдлаас хотоогоод эрүүгээ дээшээ өргөлөө. Амьсгал гаргаад далай руугаа маш сайн шахъя. Авлаа, хотооё. Гаргалаа, дал руугаа шахлаа. Аваад хотоолоо. Гаргалаа, дал руугаа сайтар шахаж өгье. Хана руугаа цэхлээд баруун гараараа газар тулаад зүүн гар толгой дээгүүр сунгаж өгье. Амьсгал төгжихгүй. Одоо эсрэг талдаа гараа тавилаа. Баруун гарыг толгой дээгүүр сайтар сунгая. За, барууныг газар тавилаа, зүүн гар толгой дээгүүр. Зүүнийг газар тавилаа. Баруун гар толгой дээгүүр. Сайн байна. Хоёр гарыг шулуун жийлээ. Амьсгал гаргаад аль болох урагшаа сайтар тонгоё. Хоёр өвдгөө газар руу нуруугаа сунгаж өгье. За, дээшээ өндөгөөд хөлийн байршлыг солилоо. Хоёр гарыг дээшээ өргөөд амьсгал гаргахдаа аль болох нуруугаа сайн сунгаж өгье. Амьсгал аваад гаргалаа. Одоо бүгдээрээ дээшээ өндийгөөд дөрвөн хөлөсөн байрлалд оръё. Хоёр гар мөрний харалдаа, хоёр өвдөг ташааны харалдаа хотооё. Амьсгал гаргаад бөмбийгөөд өгье. Амьсгал аваад хотоогоод мөр хойшоо гаргаад дал руугаа сайн шахъя. Авлаа, хотоолоо. Гаргалаа, дал руугаа сайтар бөмбийж өгье. Зүүн гарыг хажуу тийшээгээ, баруун гарыг толгой дээгүүр явуулаад нуруугаа сайхан сунгаж өгье. За, дээшээ өндийгөөд эсрэг тал руугаа суная. Энэ удаа зүүн гар толгой дээгүүр, баруун гар хажуу тийшээ. Амьсгалъя. Дээшээ өндийлөө. Эсрэг дахин хий. Баруун гар толгой дээгүүр тааз руу тэнгэр рүү харъя. Өндийлөө, эсрэг тал руугаа дахин нэг удаа хий. Зүүн гарыг толгой дээгүүр нүрээ хаахгүйгээр дээшээ харах гэж хичээгээрэй. За, өндийлөө. Хоёр мөрнийхөө голоор унаад дал мөрөө сайтар массажлж өгье. Доошоо сулал. Доошоо сулал. Эндээсээ хойшоо сунаад өвдгөө нугалаад нуруугаа сунгая. Болж өгвөл гарнаасаа хойшоо сайн түлхээрэй. Зүүн хөл жийлээ. За, бүрэн жийж чадахгүй бол тэрлэц. Одоо эсрэгээр нь баруун хөлөө жийх гэж үзье. Одоо зүүнийг жийх гэж үзье. Одоо барууныг жийх гэж үзье. Зүү толгойгоо суллаарай. Урагшаа ирээд банз байрлал дээр хэвлийгээ чангаллаа. Гэт оцоохгүй. Өвдөг буулаа. Эндээсээ баруун гар урагшаа, зүүн хөл хойш гэдсээ сайн татаарай. Гар буулаа. Зүүн хөлийг биенийхээ баруун талд авчираад хоёр гараараа газар тулсан хэвээрээ биеэ жаахан сунгаж өгье. Хөл буцаад ирлээ. Нуруугаараа хотооё. Амьсгал гаргаад бөмбөйлөө. Аваад сайтар хотоогоод өгье. Гаргаад бөмбөйлөө. Авахдаа зүүн гар урагшаа, баруун хөл хойш. Гэдсээ татъя. Амьсгалъя. Гаргая. Баруун хөлийг зүүн талдаа тавья. Бие жаахан мушгиж байгаагаа мэдрээ. Сайн байна. Буцаад байрандаа ирлээ. Нуруугаа сунгаад гарнаасаа бие сунгаж өгье. Одоо чадвал хөлөө бага багаар жийгээрэй. Чадвал бүтэн, чадахгүй бол нугална. Эндээсээ хөнгөн алхаад урдаа ирлээ. Хүзүүгээ толгоогоо маш сайн суллаж өгье. Баруун хөлөө жий. Одоо зүүн хөлийг жий. Баруун, зүүн, баруун, зүүн. Хөлний хаарыг мэдрээд амьсгал авахдаа хоёр гарыг дээшээ сайтар сунгаж өгье. Гараа шулуун жийгээд дээшээ харъя. Эцээ татаад цээж мушиглаа. Нэг гар цээжний голд амьсгал аваад хоёр гар дээшээ гаргаад бие эсрэг тал руу мушгиж өгье. Сайн байна. Хоёр гар дээшээ амьсгал авлаа. Гаргаад хоёр гарыг алдлаад баруун тийшээ цээжээ мушгия. Амьсгал авлаа, хоёр гар дээшээ. Гаргахдаа зүүн тийшээ цээжээ сайхан мушгилаа. Сайн байна. Эндээс хоёр гарыг өргөлөө. Гараараа тойрог зуръя. Аль болох том тойрог. Хойшоо бүтэн тойроод суллая. Тойрлоо. Суллая. Одоо эсрэгээр нь урагшаа эргүүлье. Аль болох том тойруулаад эргүүллээ. Урагшаа. Тойрлоо. Хоёр гарыг нийлүүлээд далраа бөгтье. Амьсгал аваад цээжээрээ тэнэе. Гаргаад дал руугаа бөмбөйлөө. Аваад цээжээрээ тэнэе. Гаргаад бөмбөй. Авлаа. Цээжээрээ сайхан тэнэе. Эндээсээ нуруугаа сунгаад нуруугаа өгзөгтэйгөө нэг шугаманд. Хэцүү бол өвдгөө нугалж өгье. Чадвал өвдгөө жий. Гар маань ташааныхаа харалтай. За, хүзүү толгоо доош нь сайн суллаад гараа мэдрээ. Зүүнийг жийлээ. Нэлээн их сунгалт ирж байна. Одоо барууныг жийлээ. Одоо сайхан суллаа. Чадвал хөлнөөсөө бариад тухайн хөл рүүгээ ойртуулж өгье. Амьсгал аваад газар гар туллаа. Зүүн хөл хойшоо алхаад урд талын хөлийг жийлээ. Хоёр тохойноосоо бариад аажмаар урагшаа тонгойё. Хэцүү бол урд талын хөлөө нугалаад тонгойгоорой. Өөрийнхөө чадахаар бага багаар урагшлая. Хөлийн харыг сайтар мэдрээ. Хоёр гар газар тавиад өшөө бага багаар тонгойх гэж хичээе. Хойд талын өвдөг газар буулаа. Баруун гараараа баруун өвдгөө түлхээд хойд талын гуяныхаа урд хэсгийг сунгаад хойшоо гарлаа. Одоо чадвал урд талын өвдгийг аажмаар жийгээрэй. Чадвал өвдгөө бүр шулуун болгоё. Урагшаа ирээд ташаагаа суллаа. Амьсгал гаргаад хөлийн арыг сунгая. Аваад урагшаа ирээд эрүүгээ дээшээ гаргалаа. Хөлийн арыг сунгая. Аваад урагшаа. Хойд талын хөлийг татаад. Хүзүү толгойгоо дахин суллаад нуруугаа сунгаж өгье. Хөлнөөсөө тэврээд тухай хөл рүүгээ шахъя. Биеэ сайхан суллая. Хөлнөөсөө түлхээд нуруугаа сунгалаа. За, одоо энэ удаа баруун хөл доошоо хоёр гарын тохойноосоо бариад аажмаар тонгойлоо. Бага багаар л урагшилна. Хэт хүчлэхгүй, өөрийн чадах хэмжээнд хэцүү бол урд талын өвдгөө нугална. Амьсгалаарай. Хоёр гар газар тавиад чадвал өшөө доошоо тонгойё. Хүзүүгээ суллая. Хойд талын өвдөг газар буугаад зүүн гараараа зүүн өвдгөө түлхээд баруун гуйны урд хэсгээ сунгаж өгье. За, эндээс урд талын хөлийг чийлээ. Хойд талын өвдөг ташаа нэг шувуунд байгааг хараарай. Хүзүү толгойгоо суллаж өгье. Урагшаа ирээд ташаагаа суллалаа. Эрүүгээ өргөе. Амьсгал гаргаад хөлийн арыг сунгая. Амьсгал аваад урагшаа гаргаад хөлийн арыг сунгая. Авлаа, урагшаа ирлээ. Хойд талын хөлийг татаад эндээсээ дахин сайтар тонгойё. Хөлөө тэврээд тухайн өвдөг рүүгээ шахъя. Чадвал өвдгөө бүтэн жийгээд өгөөрэй. Хэцүү бол нугалаад тухайн өвдөг рүүгээ шахаж өгнө. Аажим өндийгөөд хоёр гарыг дээшээ сайтар сунгаж өгье. Эрүү дээшээ. Хоёр гараа дэрлээ гэдээ. Амьсгал гаргаад бөмбөе. Аваад хотоогоо цээж тэнийлээ. Гаргалаа. Бөмбийгөө тонгойж өгье. Аваад гэдийлээ. Гаргаад дахин нуруугаа сайтар сунгах. Мөрөө өгзөг тогоо нэг шуманд байлгах гэж хичээе. Дээшээ өндийлөө эндээсээ урагшаа харъя. Мөрөө сайхан цэхэрлэсний дараа аажмаар урагшаа тонгойж өгье. Хөлийнхөө шагаанаас бариад эрүүгээ газар руу шахъя. Бага багаар доошлъя. Хүзүүгээ толгоогоо суллаад одоо баруун хөл рүүгээ биеэрээ ойртъё. Маш хэцүү бол өвдөг нугарна. Одоо эсрэгээрээ зүүн хөл рүүгээ биеэрээ наалдаж өгье. Гэц гуяа хооронд нь ойртуулаарай. Сайн байна. Зүүн гараар газар тулаад баруун гар дээшээ. Гарыг жаахан хойшоо явуулбал бүр сайн. Гарын байрлалыг солилоо. Одоо баруун гар дээшээ. Баруун гарыг хойшоо явуулъя. Нуруу мөр сайхан тэнийж байна. Одоо эндээсээ хоёр тохойгоо газар руу шахаж өгье. Хүзүүгээ суллаарай. Хоёр гарыг биенийхээ ард барьлаа. Аажмаар гараа урагшлуулъя. Гарыг бага багаар суллан урагшлуулж болно. Бага багаар хүчлэх хэрэггүй, өөрийнхөө чадах хэмжээнд л явуулаарай. За, эндээсээ буцаад урдаа ирээд хүзүү толгойгоо дахин сайтар суллаад газар сууя. Хоёр гарыг дээшээ өргөхдөө гуяныхаа харалтаа сайн өргөе. Дээшээ харъя. Болж өгвөл өвдөг шулуун. Амьсгал гаргаад тонгойё. Маш хэцүү байвал өвдгөө нугалж болно. Хамгийн гол нь бөхтийхгүй хотоож байгаа юм шиг мэдрэмжээр хөл рүүгээ наалдах гэж хичээгээрэй. Сайхан бие суллаад амьсгалъя. За, өндийгөө дахиад гарыг өргөлөө. Зүүн хөлийг нугалаад эндээс тонгойж өгье. Маш хэцүү бол урд талын өвдөг нугарна. Амьсгалаарай. Гарыг өргөлөө. Одоо эсрэг хөлийг нугалаад эндээсээ урагшаа тонгойж өгнө. Хүзүүгээ толгойгоо маш сайн суллаарай. Буцаагаад өндийл хоёр гар дээшээ. Шулуун хэзээ татъя. Амьсгал гаргаад дахин сайтар тонгойж өгье. Хөл нуруу хоёулаа сунж байна. За, өндийгөөд хоёр хөлийг том салгалаа. Амьсгал гаргаад урагшаа. Хойш. Урагшаа. Тонгойгоод эндээ барьлаа. Хэцүү бол өвдгөө жаахан нугалаарай. За, өндийлөө дахин нурууны сунгалтаа хийж үзье. Баруун тулаа зүүн гар толгой дээгүүр. Зүүн тулаад баруун толгой дээгүүр. Эсрэг тал руугаа суны амьсгал аваад гаргахдаа нөгөө тал руугаа суны. Одоо бараг тохой нь хөвж байгаа байх гэж бодож байна. Өнөөдрөх хичээлийг амжилттай дуусгасан та бүхэндээ маш их баярлалаа. Нурууных нь өвдөлт загвар сайн багассан гэдэгт итгэж байна. Намасте.